Сайн байцгаана уу? Би өргөл байна. Тэгээд 4-7 хоногт амласнараа хагас өдрийн орой 8 цагаас лайв хийнэ гэсэн. Тэгээд өнөөдрөөс эхлээд дахин 7 хоног бүр яг хуучин шиг лайв хийдэг болно. Тэгээд өнөөдрийн сэдэв бол хэл сурч буй хүмүүст одоо тулгардаг 10 худлаа зүйлс. Биднийг одоо хэл сурч эхэлсэн бол дундаас нь шантраадаг эсвэл сурхаас өмнө бүр айлгаад хэл сурах гэдэг зүйлд орхоос хүртэл айдаг тийм айлгадаг 10 худлаа зүйл байдаг. Тэгээ энэ 10 худлаа зүйл нь данч харамсалтай нь хүн болгон ч байхаа маш олон хүмүүс хэлсээр гад нөгөө худал зүйлийг 1000 удаа хэлэл үнэн болдог гэдэг шиг тийм болцсон. Тэгээд тэр зүйлүүдийг бүгдийнхээ худлаа гэдгийг нь би тайлбарлая. Тэгээд эхлээд бүгдийнхээг нь хэлээд тэгээд яагаад худлаа вэ? Яагаад итгэж болохгүй вэ гэдгийг нь тайлбарлая. Тэгэхээр нэгдүгээрх нь болохоор хэл сурахад одоо насанд хүрсэн хүн ч юм уу тий? Ер нь нас ахих тусам хэл сурах одоо чадвар нь муудан ч гэдэм үү эсвэл хэл сурах хэллэг амжилттай сурах одоо магадлал нь багасна гэдэг. Тэр бол маш худлаа. Тэрийг худлаа гэдгийг батлахын тулд жоохон бас шинжлэх ухааны үүдтэй талаас нь ярил. Одоо жишээ нь хүүхэд насанд хүрсэн хоёр хүнийг харьцуулаад үзвэл University of Haifa гэдэг одоо Израилийн нэг их сургуульд хийсэн нэг судалгаа байдаг. Тэр судалгаан дээр болохоор насанд хүрсэн хүмүүсийг аваад, тэгээд 12 настай хүүхдүүдийг аваад, 8 настай хүүхдүүдийг аваад ингээ өөр өөр группт хуваагаад, тэгээд бүгднгийн туршилтыг шалгасан байна. Тэгэхээр тэр туршилтын дээр болохоор ямар нэгэн одоо хэлийг дүрмийг нь тайлбарлуулахгүйгээр одоо мэдхгүй хэлээ дүрмийг нь хэр хурдан одоо ойлгож байна. Тэгээд ашиглаж юм ч гэдэм үү, тэ. Тэрийг нь шалгасан чинь бүх хэмжигдэх хүн дээр бүх хэмжигдэх хүн дээр нь насанд хүрсэн хүмүүс хамаг илүү давж одоо ялсан байгаа байхгүй тэр судалгаан дээр. Тэгэхээр энэ нэг жишээ. Нөгөө жишээ нь болохоор хүмүүсийн ойлголтоор одоо чинь хүүхэд хэлийг амархан сурдаг гэдэг. Тэрийг яг сайн авч үзэх юм бол хүүхэд за нэг ойролцоогоор 6 нас юм уу 6 7 нас хүртлэе яг тэр төрөл хэлээрээ ч гэсэн тийм олигтой яг алдаагүйгээр ярьж чаддгүй шүү дээ тийм ээ. Одоо жишээ нь 5 настай хүүхэд бол аялагны алдаа, дуудлагын алдаа, дүрмний гих мэдсэндөө олон алдаанууд байдаг. Тэгээд бас хэлнийх нь vocabulary одоо үгийн баялаг ч гэсэн маш бага байдаг. Тэгэхээр тэр хэмжээнд одоо хүрхийн тулд 5-6 жил тэр хүүхдэд одоо шаардлагдсан байна. Гэхдээ насанд хүрсэн хүнд бол харин ч тийм биш. Бүр илүү давуу талтай. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо чинь UCLA гэдэг University of California Los Angeles их сургуульд хийсэн судалгаагаар 93 хүн одоо communication-ийг тэ харилцан ярилт одоо харилцааны 93% нь non-verbal буюу үгээр дамжиддаг гэж байгаа. Тэгэхээр энийг болохоор ер нь хүн болгон л одоо баг мэддэг болсон тийм судалгаа. Тэр нь болохоор 7% нь үг одоо өгүүлбэр тийм verbal аргаар хүмүүс хоорондоо харилцдаг. Үлдсэн 93% нь болохоор одоо body language, хоолойны өнгө, tone, хэрэг чанга сул ярьж байгаа гих мэт тэгээ нүдний хаарц одоо юу гэдэг нь тэр зүйлүүдэр хамаардаг. Одоо жишээ нь хүмүүс нэг joke хэлдэг штэ. Хэл сурж байгаа хүмүүс laughing in French гэдэг юм тий. Францаар инээж ийн энэ гэдэг тийм joke ярьдаг. Тэр нь болохоор одоо жишээ яа joke гэхэлэр чинь инээд гэдэг зүйл бол одоо жишээ ямар ч хэлний тийм barrier байхгүй. Хүн инээх юм бол аль ч орны хүн ойлгоно. Яг тэр шиг тийм хэл шаардлагагүйгээр хүмүүс хоорондоо ойлголцож болдог тэр 93%-ийг насанд хүрсэн хүмүүс аль хэдийн сурцсан байдаг. Тэгэхээр үлдсэн тэр 7%-ийг л сурах шаардлагатай болно. Тэгэхээр хүүхэд болохоор сурахдаа тэр дан ганц тэр хэлний үг өгүүлбэр бүтц тэр дүрмийг сурахаас гадна бас тэр body language тэр хоолойны өнгө тэр хүмүүсийн ууралж байгаа инээж байгаа нүдний хаарц тэр бүхнийг бас шинээр сурах шаардлагатай болохоор хүүхдэд харин ч 6 7 жил хэлийг сурах шаардлагатай болдог. Маш сайн одоо алдаагүй ярьж сурахын тулд. Тэгэхээр харин насанд хүрсэн хүн бол хамаагүй давуу талтай. Тэгэхээр тэгээ бас би өмнө нь нэг дурдчихсан Стив Кофман гэдэг
гихмит хүмүүс одоо 60 нас хүрснээс хойш 6 хэл сурсан байдаг. Гихмит. Тийм болохоор насанд хүрсэн хойноо хэл сурах гэсэн юм уу? Эсвэл миний нас агсан учраас хэл сурах би чадваргүй болсон гэж хизээч битээ тийм шалтгаг тоочороо. Эсвэл хизээч өөртөө бас тийм юм хэлээрэ. Тийм болохоор энэ нь болохоор нэхний худлаа зүйл байлаа. Хоёрдугаар худлаа зүйл бол би хэлний авьяасгүй гэдэг. Хүмүүс өөртөө айгүй хэлдэг. Надад тийм хэлний ген байхгүй ч гэдэм тээ. Миний ДНК-д хэл сурдаг тийм юм байхгүй. Тэр нь болохоор одоо бас маш худлаа зүйл. Тэрийг одоо тайлбарлахын тулд хүмүүс одоо Швейцарт ч юм уу тий. Таван албан ёсны хэл байдаг. Тэгээд Швейцар орнд бол жишээ нь гурван хэлээр ус цаас ярьдаг хүн бол тийм өвөрмөц үзэгдэл бол биш тийм ээ. Тэгэхээр тэр Швейцар хүмүүс бүгдээрээ тийм хэлний генетикийн давуу талтай гэсэн үг үү? Мэдээж үгүй. Одоо монгол хүнийг Швейцарт аваачаад өсгөх юм бол монгол хэлээр ярихаасаа гадна одоо төрж өссөн хүн бол тэр 3-4 хэлээр бас чөлөөтэй ярих бах. Тэгэхээр хэлний одоо сурах чадварт авьяас хамаагүй гэсэн үг. Авьяас ямар талаараа хамаатай вэ гэвэл одоо жишээ нь яг уу дуудлаганд ч юм уу тий арай илүү авьяастай байж болно. Эсвэл нэг хүнээс нөгөө хүн ой сарамж нь арай илүү сайн байж болно. Тэгэхээр гэхдээ тэр нь зүгээр л нэг баг зэрэг давуу тал болохоос биш. Тэрнээс болоод сурч чадах чадахгүй нь хамаарна гэсэн үг биш. Тэгэхээр хүмүүс нөгөө нэг өөрийгөө төгс сурна гэж бодоод байдаг юм эсвэл төгс ярихгүй бол яриад хэрэггүй гэж боддог гэж магадгүй. Тэр нь болохоор өөрөөр хэлбэл зүгээр л нэг айдсын одоо нэг шалтгаан гэж шүү дээ. Одоо жишээ нь трийг одоо жишээ нь тэр авьяас шаардлагагүйгээр хэрвээ та 20 үг чэжлж чадах бол 20 үг чэжлэх чадвартай байгаа бол та хангалттай авьяастай гэдэг би одоо баталж үзлээ. Тэгэхээр одоо би монгол хэл мэдэхгүй байгаа хүн бол монгол хэлээр одоо ярьж сурахын тулд нэг 20 гаруй үг сурчээ. Одоо би чи сайн муу тэгээ нэг хэдэн үг одоо жишээ нь идэх, ярих, хүсэх ч гэдэм үү. Гэх мэт сая бол нэг 5-6 гэлд дурдлаа. Тэгээд нэмээд нэг бас нэг 10-20-ыг сурчлаа гэж бодоход би монгол хэлээр тантай харилцан ярилцж болно гэсэн. Өөрөөр хэлбэл одоо жишээ нь би чи монгол ярих, би хүсэх, би тэгтээ монгол хэл сайн биш, чи би монгол хэл сайн ярих, би чи ярих хүсэх гэл одоо ийм их маягаар хүнтэй харилцаж болно. Тэгэхээр хамгийн гол нь хэрэлч нь тэр харилцааны хэрэгсэл болохоор ийм хэмжээнээс эхний өдрөөсөө ярих хэрэгтэй гэсэн. Тэгэхээр энэ нь болохоор дараагийн бас нэг буруу хүмүүсийн буруу ойлголт дээр орох сэдвээр орчлоо. Тэгэхээр авьяасгүй гэдэг одоо шалтгаан байж болохгүй. Хамгийн гол нь бас баг зэрэг хөдөлмөр хэрэгтэй баг зэрэг одоо орчин тойрон ч гэдэг юм уу тэрийг болохоор насанд хүрсэн хүн өөртөө бүрдүүлэх боломжтой. Ялангуяа одоо 21-р зуунд тийм ээ. Тэр компьютер асаагаал эсвэл утсаа асаагаал тэр орчин өөртөө бүрдүүлэх боломжтой болохоор энэ бол худлаа зүйл. Авьяасгүй гэдэг нь худлаа зүйл. Дараагийн нэг юу л одоо худлаа зүйл нь болохоор 3-р худлаа зүйл нь болохоор надад цаг байхгүй гэдэг. Тэгэхээр энэнийг ч гэсэн би өмнө бас худлаа гэдгийг энэ зөндөө ярьж исэн. Тэгэхээр хил сурахад хангалттай цаг хэрэгтэй бол одоо тэр хилийгээ үр дүнгүй цагаа зарцуулах юм бол өдөрт 4-5 цаг зарцуулсан ч гэсэн тэр хилийг хэдэн жилийн хугацаанд сурахгүй байж болно. Тэрний оронд үр дүнтэй тэр цагийг зарцуулах юм бол өдөрт 5-10 минут, 15 минут зарцуулахад 1-2 жилийн дотор хангалттай сурч чадна. Тэгэхээр тэрийг яаж үр дүнтэй зарцуулах вэ гэвэл хамгийн гол нь нөгөөг хилийгээ ярих хэрэгтэй. Одоо төрнийх шиг эхний өдрөө нэг 20 үг сураад тэр 20 үгээ аваачаад тэр хилээр нь ярьдаг хүнтэй саяных шиг юм алдаатай ч гэсэн хамаагүй харилцаа үүсгээд тэрийгээ тэгээд байнга байх тийм давтах юм бол болно. Тэгэхээр олон цаг бол шаардлагагүй өдөрт нэг 10-15 минут байхад болно. Тэгээд бас альва нэг зүйлээ хасхад ч юм уу тэр 15 цаг чинь өдөрт гараад ир.
Тэгэхээр хамгийн гол нь тэрийгээ гэхдээ хүмүүс хичнээн нүг тэр 15 минут гаргаж ирэхийгэ боломжтойгоо мэдж байгаа ч гэсэн чаддгүй. Яагаад вэ гэхэлээр нүг accountability гэж юм байдгүй. Тэр нь болохоор хэрвээ тэрийг дихгүй болвол одоо ямар нэгэн муу зүйл одоо тохиолдох ч юм уу, эсвэл хэрвээ дихчих юм бол ямар нэгэн одоо шагнал байхгүй гэсэн. Зарим хүмүүс шагналаар илүү их одоо урам зориг ордог, зарим хүмүүс болохоор шийтгэлээр илүү их урам зориг ордог. Тийм болохоор өөрийнхөө аль талаараа урам зориг ордгоо мэдээд тэгээд тэр шагнал эсвэл шийтгэлээгээ өөртөө тодорхойлоод найзтайгаа ч юм уу мөрийг тавьдаг ч юм уу, эсвэл миний хувьд болохоор би хэл сурахын одоо accountability-га шууд ингээд олон хүний өмнө би ийм хэл сурж байгаа шүү гэд зарлчхлаэр заавал сурхаас өөр аргагүй байтал би өөрийгөө оролдог. Тэгэхээр хүн болгон бас тэг шаардлагагүй. Өөрийнхөө тэр accountability одоо юунаас би заавал сурахгүй бол болохгүй вэ гэдэг өөрийгөө байдалд оруулах вэ? Тэх юм бол сурна. Тэгээ трийг нөгөөний жижиг одоо зорилгоуд одоо жижиг гоолнууд тавиад нэг сарын дотор би ийм юм сурна, ийм жижигэн тэгээд milestone-уд гэж хэлдэг. Одоо дараа дараагийнхаа юунд нь хүрэх тийм жижигэн зорилгоонуудыг тавиад маш тодорхой зорилгоонуудыг тавьчихсан бол тэр цаг нь бол олдно. Тэгэхээр дөрөвдүгээрх нь болохоор хэл сурах нь маш үнэтэй тийм. Курсэнд явах юм бол тэлэн сая төгрөг болдог ч гэдэм юм, эсвэл гадаад явах шаардлагатай болдог ч гэдэм юм. Маш их мөнгө зарцуулдаг. Надад тэр мөнгө нь байхгүй, санхүүгийн бололцоо байхгүй гэж бас шалтгаан хэлдэг. Тэгэхээр тэр бол бараг 100 жилийн өмнө ч хотлаа байсан, а одоо бол бүр хотлаа болсон. Тэгэхээр 100 жилийн өмнө бол тийм интернет гэж зүйл байхгүй. Тэгээд хүмүүс гадаад хүмүүстэй хэл сурах одоо хүмүүс нь олдохгүй ч гэдэм тийм байсан. Гэхдээ тэр үед ч гэсэн үнэгүй хэл сурах боломж байсан. Одоо өөрөөр хэлбэл жишээ нь Жак Ма Хятадд тийм социалист орнд амьдардаг мөртлөө одоо нөгөө Хятадын хамгийн баян хүн байж тээ Жак Ма тэр социалист орнд амьдардаг мөртлөө үнэгүй англи хэлийг сурсан байгаа юм тийм ээ. Нөгөө нэг зочид буудлын гадаа очиод дугуйтай хүмүүсийг хотоо танилцуулаад үнэгүй tour guide хийж өгөөд шантнаа англи хэл сурдаг байсан. Тэгээд тэрнийхээ шана ачаар 95 онд анх Америкт очиод компьютер гэдэг зүйлээр танилцаа. Тэгээд одоо олон тэрбум долларын компани ажиллаулдаг. Гэхмэд тэр хүнд өөрт нь нэрмэлзэл байгаад өөрт нь одоо тэр их хүсэл байх юм бол тэр зүйлийг мөнгөгүйгээр юучгүйгээр болгож болдог. Тэгэхээр харин одоо биднэрт болохоор 21-р зуунд энэ интернет гэдэг зүйл байхад энэ YouTube гэдэг зүйл байхад тийм хэл сурахад мөнгө төлөх ямар ч шаардлагагүйгээр сурах боломжтой. Тэгэхээр энэ бол худлаа зүйл. А 5 дугаарх нь болохоор буруу сураад эхэлчих юм бол тийм дараа нь баларна гэд хүмүүс тэгээд ойлгоод байдаг тийм. Одоо чинь би эсвэл зарим хүмүүс болохоор гадаад орнд очиод буруу хэл сурцсан ч байдэм үү, эсвэл тийм хар ярианы хэл энэ гэж ярьдаг. Тиймэрхүү хэв маягаар яриад сурцсан. Тэгээд трийгээ засч болохгүй одоо ингэж өнгөрсөн гэж боддог. А эсвэл зарим хүмүүс нь болохоор бүр сурч эхлэхээсээ ч өмнө би буруу сурчсан бол тэгээд хэцүүд нь тийм болохоор би анхнаасаа зөв сурах хэрэгтэй гэж бодоод тэрнээсээ болоод эхлэхээсээ айгаад хаанаас эхлэхээсээ мэдэхгүй одоо чинь надад ирдэг асуултуудын хамгийн тогтмол ирдэг асуултуудын нэг нь би хэл сурахтаа хаанаас яаж эхлэх вэ гэдтэй. Тэр нь болохоор тэр буруу сурчсан бол балардаг гэдэг худлаа зүйлээс бас хамааралтай. Тэгэхээр тэрийг одоо тайлбарлах юм бол хэл сурна гэдэг нь одоо уулын орой руу авирж байгаатай хараа төстэй байж магадгүй тийм. Тэр уулын орой руу авирахын тулд та уулын урд талаас нь, ард талаас нь, баруун зүүн талаас нь, аль ч талаас нь авирж болно. А тэгвэл магадгүй зарим тал нь одоо хүмүүс өмнө авирсаар байгаа ч юм уу, эсвэл арай зам жим, арай түн болцсон тийм амархан байж магадгүй. А зарим талууд нь арай илүү хад чулуутай байж болно. Тэр хад чулуутай тулгарх юм бол мэдээж авирч чадахгүй бол буцаад буугаад арай өөр талаар нь дахиад тойроод авирч болно шүү дээ. Тэгэхээр тэр уул нь орой дээр хүрэхгүй гэсэн үг биш. Магадгүй арай нэг илүү хэдэн минутыг юм уу хэдэн цагийг зарцуулж магадгүй. Эсвэл хэдэн өдрийг ч юм уу те Эверест ч юм уу том өндөр бол тэр авирч болол. Тийм учраас одоо яг хэл сурах нь яг тэрнтэй адилхан. Одоо эхэндээ алдаа гаргаад буруу талаас нь ч гэдэм үү буруу тал гэж байхгүй нэгдүгээр эсвэл одоо үр дүнтэй биш те эффектив биш талаас нь сураад
Тэгээд үр дүнд хүрээгүй байх юм бол тэр чинь зүгээр л итэр уул руу авирж байгаатай адилхан буцаад нь хитэн алхам бууж ирээд арай өөр аргаар оролдоод үсэх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр хаанаас яаж эхлэх бол ерөөсөө хамаа байхгүй. Хамгийн гол нь эхлэх хэрэгтэй. Тэгээд эхлснээр үргэлжлүүлэх хэрэгтэй. Тэгээд энэ ерөн дөрмүүд бол дан ганц хэл сурахтай ч биш. Одоо юу гэдэг нь компьютерийн хэл програм сурах ч гэдэг нь юу ч гэдэг те. Аливаа зүйл ер нь өөрийгөө дайчлахад энэ зүйлүүдийг өөртөө хилж болохгүй. Энэ худлаа зүйлүүдийг хилээд тахлаар өөрийнхөө толгойд ялангуяа өөр хүмүүс хэлэхэд яг хилжлээд өөрийнхөө толгойд хилээд тахсан бол өөрөө итгэж чинь. Тийм болохоор тэр нүг англиар self-fulfilling prophecy гэж хэлдэг. Өөрөө өөрийгөө биелүүлдэг зөвнөл гэдэг байдаг. Тэр нь болохоор нөгөө нэг худлаа зүйлч гэсэн өөрөө өөртөө хэлсээр гад өөрөө тэрэндээ итгээд тэгээд тэрнээсээ болоод одоо сурахгүй ч гэдэм чадахгүй болчдаг. Тийм болохоор хамаа гол нь өөрийнхөө тархийг тэр хуучин сэтгэхүүнөөс ч юм уус тэр өөр одоо сүрэг сэтгэхүүнээс апгрейд хийгээд хөгжүүлэх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр 6-аадх нь болохоор одоо ярихаас өмнө би сайн сурах хэрэгтэй гэж хүмүүс боддог. Би ч гэсэн энэ алдааг зөндөө болон гаргаж ирсэн. Одоо хүртэл гаргасаар л баг байгаа. Зарим хилүүд дээр жишээ нь одоо юу гэдгийг би Франц хэлийг сурахаас өмнө зөвхөн хэмжээний ярьдаг болоод сайн болох хэрэгтэй. Тэгэхгүй бол би Франц унтаа ярих юм бол намайг шоолно ч гэдэм юм уу. Эсвэл одоо юу гэдгийг тийм тийм бодолтой байх юм бол тэр сурах өдөр нь баг хизэж ирэхгүй байх. Одоо би энэ нэг сториг өмнө бас ярьжсэн баг. Би жоохон байхдаа Сэлэнг аймагт зүүн араагийн тэнд усанд нөө нэг голд сэлээд сэлж чадахгүй. Тэгээд сэлэхдээ нүуний ингээд гараараа ингээд доороо тулаад яваад байсан чинь тэнцээс хүүхдүүд намайг болохоор чи тэгэл яваад тэгэл өөрөө нэг мэдхэд сурчин гэсэн чинь манай ах болохоор намайг чи өөрөө нэг мэдхэд сурчин гэж байдгүй. Чи сэлж яг сайн сэлж сурахгүй бол чи нэг мэдхэд сэлж сурна гэж байхгүй. Тийм болохоор чи яг сэлж сурах хэрэгтэй. Өөрөө хүнээр заалгад юм уу эсвэл өөрөө тэг яг сэлэх гэдэг зүйлийг сурахгүй бол тэр өөр юм хийж байгаа сэлж сурна нэг өдөр сурчин гэж байхгүй гэдэг шиг. Яг л хүнтэй ярихгүй л бол зүгээр ингээл ганцаараа тустай ном үзэл эсвэл ингэсээр гал нэг өдөр би хангалттай сайн ярьдаг болчоод тэгэд ярина гэсэн тийм юм байхгүй. Тийм болохоор түрүүний хэлсэн шиг тэр 20 үг гэж үт юм уу нэг 10 үг сураад эхний өдрөөсөө ярих хэрэгтэй. Эхний өдрөөсөө тэр хүнтэй буруучээс хамаагүй ивлүүлээд тэгээд тэр нүг communication 93% буюу тэр body language тэр нүдний харц тэр хоолойны өнгө тэрүүгээр ивлүүлээд тэгээд communicate хийж сурах хэрэгтэй. Тэр хэлээр тэр хүнтэй харилцаж сурах хэрэгтэй гэсэн. Тэгээд тэр нь болохоор тийм одоо жишээ би ч гэсэн Франц хэл дээр яг энэ алдаг зөндө гаргасан. Шууд ингэж хүмүүстэй Францаар ярихаас өмнө за би нэг жоохон сурах хэрэгтэй ч гэдэг юм уу. Одоо жишээ нь бас түрүүн энэ алдаг би бол бүр байн гаргадаг. Түрүү зам манай ихч манай төрсөйгч Лондонд ирээд битүү хамт музей дотор биш урлагийн галерей дотор явжсэн чинь Итали хүмүүс байсан. Тэгээ би Итали хүмүүс байна гэдгсэн чинь би болохоор очиж ярахаасаа бас санаа зовоод нөгөө өөрөө Итали хэлийг хангалттай болоог байх гэж бодсон. Тэгсэн чинь манай ихч болохоор би энэ ч зөвсөж чи очиад нэг хэдэн 5 үг салчаад иргээд. Тэгээд зогсчихсон гот би ярахаас өөр аргагүй болж байгаа юм. Тэгээд очиод ярьсан чи бас нэг 2-3 минут бас нэг Итали хүмүүстэй буу халаад Миланаас ирсэн юм аа тийм үү би чи Ромоос ирсэн юм уу би бас Ромд очиж үзмээр байна гэдэг тийм хөө юм ярьсараад. Тэгээд амжилттай ярьч болж байгаа байхгүй. Тийм болохоор хамгийн гол нь зөв ярих шаардлагагүй ихэндээ. Эхний 1 2 сар 3 сар тэгээ нэг зөвхөн хэмжээний левелэнд хүртлэе одоо хэлний нүг A1 A2 B1 B2 гэдэг левелүүд байдаг шиг B1 юм уу B2 гэдэг левелэнд хүрэхээсээ нааш ер нь тэр дүрм мөрөмдөр бол санаа зовоод ерөөс хэрэг байхгүй. Зүгээр л хамгийн гол нь тэр communication буюу тэр харилцан ярилцааны тэр чадварыг л хөгжүүлэх хэрэгтэй гэсэн. Тэхийн тулд тэр өөрөөх нь тэр 93% тэр body language тэр хоолойны өнгө тэр нүдний харц тэр зүйл дээр эхлээд сайн тулгуурлаад ярих хэрэгтэй. За тэгээд дараагийнх нь болохоор хэл сурах нь 7-р нь хэл сурах нь сонирхолгүй зүйл гэж хүмүүс бодод байдаг. Яагаад гэвэл тэгээд сургуулаас болдог юм эсвэл тэ сургууль дээр хичээл дээр англи хэл үзэхлээр амар сонирхолгүй байсан ч юм уу эсвэл орос хэл үзэхлээр тэр зөндөл хүснэгтүүдийг л уншаал тэгэл даалгавар хийгээл одоо юу гэдэг нь
тиймэрхүү байдлаас болдог ч юм уу, эсвэл нөгөө нэг зөндөө болон алдаануудтай тулгараа, тэгээ тэрнээсээ ичээд ч юм уу санаа зовоод, эсвэл төрний хилдэг шиг хүмүүс намайг шоолно гэж бодоод ч юм уу хэл сурахыг сонирхолгүй зүйл гэж боддог хүмүүс. Тэрнийг заавал тийм байх шаардлагагүй. Яг тэр шиг хэрвээ сонирхолгүй одоо арга барилтай тулгарчих юм бол төрний ууланд давирдаг шиг тойрж ирээд арай өөр сонирхолтой өөртөө тохирдог арга барилыг олж болно. А жишээ нь би болохоор бас өмнө ярьж исэн би тоглоом тоглохдоо тэр сурж байгаа хэлээр хүмүүстэй ярьж тоглоом тоглодог ч гэдэм үү, эсвэл Netflix дээр тэр сурж байгаа хэлээр кино үздэг ч гэдэм үү, тийм гэх мэт юм сонирхолтой маягаарс нь хийж болно. Эсвэл тэр хэлний талаар тоглоом зохиож өөр хэл сурж байгаа үнтэй хамт тоглодог ч юм уу, тийм гэх мэт арай сонирхолтой болгож болно. Тэгэхээр сонирхолтой босооргоод одоо миний хувьд бол бүр одоо баг донтсон гэж хэлж болно. Тийм болохоор би ингээд ийм олон өөр өөр хэлүүдийг ингээд сураад яваад идэг. Тэгэхээр донтдлоо сонирхолтой болж болно. Хамгийн гол нь тэр тэр хэл сурж байгаа тэр experience чинь айгүй тийм fun байх хэрэгтэй, хөгжилтэй байх хэрэгтэй. Тэгээд тэрийг хөгжилтэй болгодог одоо хөгжилтэй маягаар хэл сурдаг өөр хүмүүс байж болно. Тэрнтэй хүмүүс одоо уулздаг юм тий. Одоо чи Duolingo meeting гэдээ байна. Тэр нь болохоор одоо миний мэдхийн л Лондонд хүмүүс Duolingo meeting хийгээд одоо нөө сурж байгаа хэлээрээ Японы хэл сурж байгаа ч гэдэм үү тий. Солонгос хэл сурж байгаа ч гэдэм хүмүүс ингээд хоорондоо уулзаад нэг кофе уугаад ч юм уу, эсвэл орой пабнд уулзаад пив уугаад хоорондоо тэр сурж байгаа хэлээрээ ярьдаг гэх мэт юм хөгжилтэй юуны зөндөө байдаг. Тэгэхээр хэл сурах нь сонирхолгүй зүйл биш. Хэрвээ сонирхолгүй санагдж байгаа бол арай буруу талаас нь сурсан байна л гэсэн үг. Тэгэхээр тэрийг жоохон өөрчлөх хэрэгтэй л гэсэн үг. Тэгээд бас тэр нөгөө нэг алдаа гаргаад хүмүүс өөрийг нь шоолно гэдгээс айдаг. Тэр айдсыг давахын тулд одоо чинь нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Миний мэдхийн онд чинь Лондонд бол зөндөө олон өөр орны хүмүүс байдаг. Тэгээд тэр хүмүүсийн мэдээж зөндөө олон нь одоо англиар маш муу ярьдаг. Тэгээд тийм хүмүүстэй одоо чинь би ярихтаа ч юм уу эсвэл өөр хүмүүс ярихта хизээч муу ярьж байгааг нэг шоолж ярьдгу. Харин ч улам ойлгохыг хичээгээд улам тэр хүнтэй илүү ойлгуулж тайлбарлаж ярихыг хичээгээд тэгдэг. Одоо жишээ нь Монгол хэлээр нэг хүн одоо ярьж сурахыг хүсээд баг зэрэг оролдлого гаргаад нэг хідэн үг сураад өөртөө чинь ярихыг оролдох юм бол тэр хүний шоолхын оронд харин ч баярлаа дэмжинэ өстэй, тийм ээ. Яг тийм хандлагаар ихэнх хүмүүс өөртөө чинь харьцна. Тэр сурж байгаа хэлээр чинь тэгэхгүй өөрийг чинь доромжлоод ч юм уу, шоолдог ч юм уу, эсвэл инээдэг ч юм уу, эсвэл ойлгохгүй уурладаг ч юм уу, тиймэрхүү хүмүүс за нэг 100-д 1 2 л байж магадгүй. Тэгээд заавал тийм хүмүүстэй ярих шаардлагагүй шүү, тийм ээ. Тэгэхээр ихэнх хүмүүс бол маш эргээр өөртөө чинь хандаж хүлээж авна. Тийм болохоор тэрийн тал дээр айх хэрэггүй. За тэгээд 8 дугаарх нь болохоор тийм 8 дугаарх нь яг тэр хүмүүс шоолоод ярихгүй байж магадгүй гэдэг айдас байгаа. Тэр болохоор маш худлаа зүйл. Одоо өөрийн чинь толгой дээр л тийм юм явж байна. Одоо өөрийнхөө толгой дотор тийм янз бүрийн бодол, энэ хүн намайг ингэ ярих юм бол би ингэ шоолно, би төмний шившиг болно ч гэдэм үү, эсвэл энэ ингээд би ич хөтөр байдалд орно ч гэдэм үү, тиймэрхүү юмнууд өөрийн толгой дотор чинь хэдэн мянгаараа явж байна. Тэр нөгөө нэг Марк Твений хэлдэг шиг I'm an old man and I've known many troubles but most of which have never happened. Би өдийн наслахтаа зөндөө олон одоо хэцүү зүйлүүдийг мэдсэн. Тэгтээ ихэнх нь амьдтай амьдрал дээр тохиолдоггүй гэдэг. Өөрөөх нь толгой дээр л янз бүрийн хэцүү зүйлсүүд тохиолдож яваад байгаа юм шиг. Тэгэхээр хүн болгонд дэгдэг. Тэрийг ойлгоод хамгийн гол нь айцыг давах хэрэгтэй. Тэр айцыг давахын тулд тэр ихний тэр нүний accountability гэж юм маш чухал. Тийм accountability байхгүй бол одоо хэрвээ би энийг өнөөдөр ингээд зөриг гаргаад ярихгүй бол ийм юм алдан ч гэдэм үсэл би энэ шагналыг олж авахгүй гэдэг тийм ирмэлцэл байхгүй бол мэдээж тэр айцыг давахгүй. Тэгэхээр нэг тийм юм байх хэрэгтэй. Одоо чинь миний хувьд энэ видео хийх accountability нь би түрүүн 2 дахь өдөр видео хийхдээ хагасаа өдөр болгон би эргээд орой 8 цагаас видео хийнэ гэд хэлсэн. Тэр бол миний хувьд accountability. Тэгээ би хүн тгийж хилчээд тэр видеог хийхгүй байх гэдэг нь бас миний хувьд айгүй хэцүү. Тийм болохоор айл болох тэр хилсэн үгэнд байхыг хичээдэг болохоор бас тэр алдаа гарах болгоно надад аюугүй бүр хідэн сар боддог байхгүй би тэр хилсэн үгэндээ хүрсэнгүүгээ. Тийм болохоор гихмит юм accountability-г суулгах юм бол
тэр айцыг давна. Одоо жишээ нь би ч гэсэн энэ видео хийхээс өмнө сандраалаад яг видеогоо асаахаас өмнө хөх гэж яагаад видеогоо асаасан. Яг тэрэн шиг л тэр сурж байгаа хэлээрээ ч юм уу. Тэр одоо айцыг давах хэрэгтэй. За тэгэхээр 9 дэх нь энэ бол бүр маш тэнэг худал зүйл. Тэгтээ надад хүртэл тохиолжсон худал зүйл. Тэр нь болохоор юу вэ гэхээр миний тарихт үрчнэ гэдэг. Тэгээд дан газ надад бас тохиолддог биш юм шиг байгаа. Би нэг Sherlock Holmes-ийн нэг номыг уншиж байсан чинь нэг доктор Watson Sherlock Holmes-аас янз бүрийн асуугаад одоо наад захны одоо чинь физикийн ч юм уу эсвэл гаригууд ямар гаригууд нарыг тойрж ирдэг вэ гэдэг мэдлэг байхгүй Sherlock-д. Тэгсэн мөртлөө тийм мундаг одоо мөрдөн байцагч detective яаж тэгдэм бэ гэсэн чинь Sherlock-ийн хариулт нь болохоор оо би дими ямар тарихад өрөдөг гол чухал юм аа л тарихад өрөдөг гэдэг. Тэр болохоор би тэрнтэй ерөөсөө санал нийлдэггүй бүр. Тэр бол бүр маш худлаа зүйл. Артур Конан Дойл уучлаарай тэр мундаг зохиол хийдэг мундаг зохиолч хийдэг чи тэр тал дээр маш том алдаа гаргасан. Тэгэхээр тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо чи тэр Шерлок Холмсын хэмжээний тийм мундаг мэддэг байхын тулд ерөнхий мэдлэг маш сайн байх хэрэгтэй шүү дээ. Яг тэрэн шиг хүний тарих компьютерийн хард драйв биш. 2-3 терабайт хүрээ дүүрчдэг зүйл биш. А харин хүний тарих яг хүний булчинтай адилхан. Рэп хийх тусам улам хүчтэй болоод улам илүү багтаамжтай болоод улам сайжирнө гэхээс дүүрнэ гэсэн тохиолдол байхгүй. Тэгэхээр энэ тал дээр гаргасан миний алдаа гэх юм бол одоо чинь нодлын жил 6 сарын үеэр одоо Софтэт 2-ын таньдаг найз өнгөр хосод тэгээд өнгөртө хормоо хийнэ гээд тэгээд бит хоёрыг хормондоор өрсөн. Тэгээд бит хоёр нөгөө нэг хормонд нь очно гэж яагаад амжаагүй. Тэгээд өнгөр лөө явах виз мис гаргана энэ төр гэж яагаад амжаагүй. Тэгээд яг явхаас өмнө болохоор би нөгөө хилний сонирхолтой юм чинь өнгөрт очоод өнгөрт хүмүүстэй өнгөраар ярина гэд нэг хэдэн 7 хоногийн дотор өнгөр хэлийг жоохон давтаад өнгөраар хэдэн 100 хүртэл тоолж сураад ойр зур ярилцж мэрилц одоо үгнүүд сурж мараад тэгсэн байсан чинь нөгөө нэг явахгүй болсон чинь дараа нь би усанд орчихдоо бодчихсог. Оо шал дэми бараг баах юм сурчлаа. Тэгт ингээ ашиглахч одоо боломжгүй болчлоо. Гэт тэгжсэн гэд би өөрөө юу тэнийг юм бодож байна. Би ямар миний тарих энэ өнгөраар энэ тоол сурснараа дүүрээд өөр тоол сурахгүй ш. Харин ч улам илүүх одоо дасгал хийгээд одоо чинь яг л юутай адилхан. Гар дээр би нэг 20-30 сунаачаад ч юм уу эсвэл нэг 100 сунаачаад маргааш нь одоо сарын дараа ч юм уу тэнцэнд орохгүй болонготой оо шал дэми сунаачлаа. Тэрийг одоо ашиглахгүй ч гэдэг юм. Яг тэрнтэй яг адилхан одоо үзэл бодол байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг арилгах хэрэгтэй. Тэр сунаалт чинь урт хугацаанд чинь байд юм уу өөрт чинь булчингийн чинь хөвгчгэд хэрэг болно гэхээс дүүрээ дахин сунаач чадахгүй болно гэсэн үг биш шүү дээ тийм ээ. Сүнэх тусмал улам сайн сүнэж чаддаг болно. Яг тэрнтэй адилхан юмыг чэйжлэх тусам ч гэдэг юм уу тарихаа ингээд тэр тарихныхаа булчинг ажилуулад аливаа зүйлийг төвлөрөх ч гэдэг юм уу тэр чэйжлэх гих мэт зүйлүүдийг хийх тусам улам илүү багтаамж чинь сайжраад улам илүү чэйжлэх чадвар чинь сайжна. Тийм болохоор тэр дими юмар дүүргэн гэдэг тэр бодлыг бас хайх хэрэгтэй. Тэгээд хамгийн сүүлийн 10 дугаархан болохоор хүмүүс хилээ нэг сураад тэгээд мартчихдаг. Тэгээд дахиад шинээр нь шинээр ихэд сурах шаардлагатай болдог гэж бас боддөг юм шиг байна. Тэгэхээр хилийг сураад бас зохих хэмжээнд мартдаг нь бол үнэн. Гэхдээ дахиад шинээр сурах ёстой гэдэг зүйл бол худлаа. Тэгэхээр яг мартах нь болохоор яг яаж мартдаг вэ гэхээр хүний нэг ой сонирмж шин хідэн одоо левэлтэй байгаа шүү дээ. Богино хугацааны ой сонирмж тэгээд бас нэг урт хугацааны бүр яг ингээд маш сайн мэддэг болсон ой сонирмж хүртэл зохих хэмжээний давтамжууд шаардлагатай. Тэр давтамжуудыг хийхгүй бол тэр чэйжилцэнгээд бодцсон байгаа ой сонирмж чинь зохих одоо хэсэг хугацааны дараа байхгүй болно. Тэгэхээр тэр ой сонирмжийг суулгахын тулд эргэл дахиад давтах юм бол нэг хитгэн 7 хоногийн дотор тэр мартагдсан хил чинь дахиад сэрэг чинь яг нь ихний хитгэн 7 хоног нь бас хэцүү гэж магадгүй. Тэгэхээр хүн нөгөө нэг хоёр төрлийн нэг ой сонирмж дээр алдаа гаргадаг. Тэг ялангуяа оюутнууд сурагчид гаргадаг алдаа нь болохоор нөгөө нэг recognition memory эсвэл бүр ингээд
бүр сайн суудсан memory. Тэр нь болохоор recognition болохоор зөв таньдаг memory. Одоо жишээ нөгөө нэг сургуулийнхаа номын одоо ингэдэг номны хуудсуудыг эргүүлээд шалгалтандаа бэлтэж байгаа хүүхдэд байт юм бол тийм. Би энийг хараад мэднэ, энийг би мэднэ, энийг би мэднэ гэж яваад байдаг. Тэгээ яг шалгалт нь эрэнгуут нь нөгөө таг болчихдог. Юу ч санддаггүй. Би уулын мэдээлэлсэн юм да гэж боддог. Наа ч нөгөөтгөө санддаггүй. Яагаад санддаггүй вэ гэхээр тэр нь болохоор бүр ингээд шууд ингээд гаргаад ирдэг тийм гүнзгий суусан одоо мэдлэг ой санамж биш. Зүгээр л нөгөө хараад таньдаг тийм хэмжээний ой санамж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хэмжээний ой санамж байгаа нөгөө гүнзгий суусан ой санамжтай андуураад тэгээ нөгөө номоо эргүүлж явах та тэрийг би мэднэ гэж яваад байдаг. Яг тэрэн шиг тийм хэмжээний memory байна гэсэн үг тэр мартдаг memory чинь. Тэгэхээр эргэж ирээ дахиад суух юм бол дахиад ихсэн гэсэн үг. Одоо тэр граф нь болохоор яг ингэж явд юм шиг. Ингээ явж байгаа цаг хугацаа одоо энэ ч цаг хугацаа энэ ч тэр сан одоо хэр сайн санддаг вэ гэдгээр нь үзэх юм болоо ингээ явж байгаа цаг хугацаа өнгөрөх тусам буурна. Тэнгүүт нь дахиад санчингууд дахиад ихсэн. Тэгээ дахиад буурна. Тэгээ дахиад буурахдаа дахиад шинээр сурах тусам буурахдаа арай багаар арай удаанаар буурна. Тэгэхээр хідэн одоо чинь 10 удаа дахиж шинжлэх дараа ч юм уу арай илүү удаанаар буурна гэсэн. Тийм болохоор март тэгээ дахиад сур, тэгээ март тэгээ дахиад сур. Тэр чинь урт хугацаанд чинь одоо ой санд чинь маш сайн гэсэн. Тэгэхээр мартхаас битээ. Тэгээ дахин сур. Хамгийн гол нь бууж өгөхгүй эргэж ирэх хэрэгтэй. Тэгээд энэ 10 худлаа зүйлийг дахиж сонсох юм бол битгий итгээрэй. Бас өөр хүмүүс ингээд ярих юм бол тэр хүмүүст ч гэсэн бас туслахыг хичээгээрэй. Тэгээд хэл сурахд чинь амжилт хүсье. Тэгээд өнөөдрийн лайв энэ үрээд болчих шиг боллоо. Өнөөдрийн лайвыг арай илүү түрүүний лайвас арай илүү бэлдсэн. За тэгээд хүмүүсийн комментиг уншиж амжицсангүй. Тэгэх юм бол арай урт лайв болчихсон баг. Тэгээд дараа нь уншаад хариулахыг хичээнэ. За үзэнд баярлалаа, баяр таа.